Bye. За, өнөөдөр бол 2 сарын 13, тэгээ одоо цаг 22:50 болж байгаа. Тэгээд бид нар Гэрлээгийн төрсөн өдрөөр цай тамилжин лав хийх гээд, тэгээд бид нар гэрийнхэн нь гадаа GS түлэж 12 цагийг цаадах чинь мэдээгүй байгаа гэж бодож байна. Оо, өнөөдөр би жаахан шуван дээрээ суугаад тэгээд уулаг очнэр иргэсэн. Бидэд. Найз охинтой. За, тэгээд төрсөн өдрийн нэг хэсгээс үзүүлнэ. За. Тэгээ 2 сарын влогтойгоо хамт байгаарай. За, цаг 23:33 болж байна. Тэгээ бид нар одоо 40 гээд гарах чинь да. Нэг тиймэрхүү. Төрсөн өдөр яах юм бэ? Хүний утсан хүний оронд галерей дээр чалаа. Уйдаад 17 минут дотор тэгээд ой би чи 15 оо биш 17. Ой, гарахгүй юм. Одоо эргээд дахиад бууж ийн уйдаад уйдсан болоод 12 давхар Мега байж байгаа шүү. Тэгж ийн. Намайг ер нь харилчих юм уу? Тэгээ одоо эргээд нэг давхар руу бууж ийн. Яа. Бид хоёр бол бэлтгэлтэй байгаа. Сүхтэйг явна. Бид хоёр амьдралтайгаа яваа. Амьдрнаа. Болио тэнгээ хөлөөдөө. За, болио. Нэг доош унчвал яах вэ? Унчвал би ч байсан тий. Тэр зогсчлаа. А хоёр. Би орохгүй. Ороод ш. Би сахар үү. Юу юм? За, бэлэг гараа гараа. Тэгээ бэлдээл байж. Би хурдан тавьчих. Яа. Марал марал гэж идэв рүү орчвол Гайг ах хөө. Ядаргаа шүү. За, зэлцээ. Тол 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 тол. Oh my God. Юм нь болцдоо. Гараад Үнэ. Үгүй юу? Хаста галгүй юу? За, одоо өнгөрсөн шүү. Арай л их тасах гэт. Хүй. Юу тасах шүү дээ. Бэлдчихлээ. Тара. Коч өдөр гарч. Ингэсний нөгөөдгөө тэр чигт доош нь явуулж байгаа юм шиг. Цараа. Бид орцонд ийм л юм хийж байна. Би энэ 21 гэж харагдаж байна уу? Харагдаж байна. Надад 12 биш санагдаад байна. Тэгээ аймар хөөрхөн алтлаа харагдаж. Яа, за нэг тиймэрхүү юм. Гэтэ камер арч Уул нь Валентин тостойгоо л байд юм шиг үл. Найзуудаараа эвгүүтэй. Үнэ. Галаа ер нь яах гэж юм гэж болж ирсэн. Зүгээр миний хувьд зүгээр юм л байна. Цаг болж байна. Би яаж. За. 13. 13. Хөөх юм уу ялаа орцонд юу хийж байгаа юм бэ? За сайн сайхан юу? За жүжиглэх үү. Яг энэ ингэ байж байгаа. Гурван талаас гарч ирээд дайрч байгаа шүү дээ. Би энэ Үгүй хаалт орсон. За чи өөр тийш явсан чи зүгээр. Яа. Өмдөг өмдөг өмдөг. Энэ жаахан аймар орсон юм. Сүнстэй байх. Тэр манай найз аймар тийм шиг гайгүй. Би сая өмдөг ийшээ. Аймар юм л орсон юм шиг. Харин би ч гэсэн яа. Би лам юм орж байгаа. Би орж иж байгаа. Бид хоёр хүчтэй гэж. Хоёр шиг ярьсан. Сая гэж энэхээсээ цааш. Өөр өвдөжлөө. Бүжгийн талбайд өрийг ч юм уу. Яг яагаад вэ? Юу юм шиг. Бүрийн юм. Хүүе шатчлаа. Наран сацс явж. Ой тэгсэн ингэхгүй нараа. Сөөхөх юм уу? Ой байж байж. Энэ бол ёстой муу юм шүү. Байж байж. Ой энэ бол ёстой муу юм. Юу гэж? Юу стори чи гэж. Ерөөсөө гараад ирэл. Тэр оруулчих. Тэр ингэ татаж авч байгаа л. Тэгээ яг 59 болгоод хий заяа. Тэгэл хална гэж. Чи стори хийнгүүт тэгэл хална гэж. Жоохон гэлээ халахгүй л байна. Ингэж ингэж. Тэгээ ингэ бичээ. Гэтэ миний утсаас илүү царайлаг гарсан юм шүү. Миний утсаас. Юу гэж вэ? Гадаа чинь минь гараад ирэх болж шүү дээ. Ямар өвчтэй. Миний суваг дээр орно штэ. Тийм. Би чамайг комментээр намайг ерөөсөө тарчлаа гэж бодоод байх юм. Яах ч вэ? Шаа. Чи яа би гарч ирэхгүй. Гэтэ миний камер илүү өөр харагдаж байгаа. Хөөрхөн байна уу? Наад юу наалтай. Наалтай. Юу. Сууя. Яа. Гамын галзуу яг хагалгаж байна. Миний арай согсон юм. За би нэг стори хийж үзэх. Өөр стори. Яна. Upload юу юм. Зураг чинь шууд одоо орчлоо. Бичлэг. Одоо чи энэгээр энэ бидний ингэж байгаа байдлыг бичиж дээрээс нь. За ингээд тусгалаа. Видео Сая гурван талаас гарч ирэх сүнстэй ч. Түлээ 58 гэд уншуул байсан. Үгүй 58. Аа шүү дээ. Орчлоо орчлоо орчлоо. За энэ Үгүй. Бичлэг хийгээд шүү дээ. Бичлэг хийгээд байгаа юм шүү. Яа, ядахгүй одоо гэрлийг дутна ёо. Тэгээ яа камер гэдэггүй юм. Зүгээр утаснууд чинь нөгөө шууд эргээд идэв шүү дээ. Тэр утаснуудын камер бичлэг хийж байгаа. Аа чи миний талаар юу гэж үзээгүй. Хэдхэн хоногийн дараа би Тэгсэн шүү дээ. 10 хоногийн дараа Тэгсэн ингээ бусгаа талаар муудаачих. Ийм хэрэг. Болоо. Одоо за. А за 10 минут болооч. 2 сарын болоо гэдэг энэ 10 минутыг оруулчих. Нэр нэр. Угаасаа миний сувгийг та хоёр л үздэг. Би жоохон Би буруу тоглосон. Би олон хүмүүс. Тэгээд Тэг яах вэ? Оройжонгоо бэлдчихэд нэр. Хөөе, байж байгаа байж байгаа. За 3 3 3. За байж жаахан хүлээн. 7 гэсэн шүү дээ. 3. Яна мөн бах. За мөн бах уу? Энд харагдчих юм уу? Энд харагдчих юм уу? Би чи би Яг юм. За хэлж. 58. Өөрийг нь дуулах хэлгүй дээ. Бас гэрэл цаашаа. За. Энэ тэгэхээр энд өнөөдөр чи яг за. Шууд өөр хүн гарч ирээ. Хамт наач гэж хэл. Утас харагдаад штэ болоо. Яаж хэлээ? Сонсож. Ямар ч 12 болчихлоо. Энэ ингээл таг гэл тийм учраас. Унтсан юм шиг. Төрсөн өдөр хүлээмээр юм аа. Гэрте байхгүй юм бол. Биднээс гадуур гараа явсан тий. Йоо, зүрх зүрх зүрх. Тэгээд байгаа шүү дээ. Ямар таац шүү дээ би. Яг гоё сонсогдох. Энэ аль дуурайд байгаа юм? Энэ аль бэлтэд тэмдэглэж байгаа. Яа энэ биш үү? Мэдэхгүй. Зүр гэрлийг их биш ивэл яг. Би гэх гээд татвар чи мөн тийм. Яг мөн байгаа. Вилогны хугацаа дуусчлаа. Би өөр нухраа бодлоо л юм. Таны ямар дугаар асуулгасан юм дээр залгасан. Тэр ирсэн шүү дээ болон бид нар. Дугаар залгасан гэж үү? Тэр бүр сүүлийн бүр аймар болоо. Энэ цаанаас ч ороод ирэх. Йоо. Уучлаарай. За бэлэг харуулж байгаа. Өө бас юм шүү шүү. Та нар хэн дээр хийж байгаа? Аа за бид нар гэрлээ дээр ирсэн гэж. Гэтэ юу Гоё юм аа. Энэ биш үү? Ой та нар та нар Аа. Аха. Өө хүн байж штэ. Чи Ой манай хүн чи. Энэ чи. Энэс чи өөр хүн гараад ирвэл яг уу за ямар хамаагүй. Гэтэ нэг тийм үйл тавьсан юм. Ой бид гурав шүү. Өөр хүмүүс орж ирээд. Гэтэ чам Тэгээ би бүр шүү. Гэтэл л шээ. Би сая гэрлээ гэрэн ирсэн шүү. Харин би бас тэгж бодсон. Аха. Йоо. Гэрсэн. Хөөе, гурав нэр гурав гэсэн юу. За. Окей, хаалгаар орж ирээд яалцчгүй. Ийшээ яа. Тэр бол юм байх та. Энэ гурав юм байна, энэ юм байна, энэ юм байна. Энэ гурав юу байхгүй, тоо байхгүй гурав. Окей, энэ л байгаа. Нааш би мал үнэн мал энэ хоёр үнэн мал юм бэ. Хаал. Догшоод ичдэг. Энэ биш бол одоо тэгээ яах вэ, дуудахаас? Дуудах гэл нүүдэх чи таг байгаа юм. Мэдэхгүй тэгээ гадаа Эсвэж. Босооч байж. Өө чинд бүр төрсөн өдөр эхэлчлээ манайхаа. Ажи дуул дуул дуул. Тэр хүрсэн. Би сая бүр савч унах чинь штэ. Танайх наад талах чи юм уу ч гэж. Яа. Энийг ч тавьчих. За бүр яваад орчлоо найзууд нь. За. Төрсөн өдрийн минь бэлгүүнэ. Гоё тэмдэглээрэй. Ингээд төрсөн өдөр мөрөө. Аа хяналттай л юм. Нэлээд олон төрөлж хайртай гэж хэлсэн. Төрсөн өдрийн мэнд гэж. Happy birthday гэсэн чинь Ямар сонин юм бэ? Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Хөөрхөн хэлээ. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Тэгсэн уурлаад сэтгэл мэ. Оо за баярлалаа. Оо за хаалга ажиллаа. Энэ бүр доош дарагдсан шүү. Наа чи шууд гаднаас дүүжигдчихдэг. За одоо болио. Отгог чинь гайх байх. Сайн бүр. Би юу хийчих вэ? Би юу хийчих вэ? Дахиад тэгж. Би юу хийчих вэ? Салин гэлмэл өндөр өндөр. Зуд гарч. Цагаан дээр. Тап. Чи тач. За. Энэ бас арай арай. Хэдэн минут хүлээж үзье одоо. 15 болцсон. Болог бах. Яг го 7 минут л болж байгаа. 8. Шил. Чи харж Окей. Юм тогшино гэдэг чинь уул нь ойлгомжтой шүү дээ. Уул нь. Йоо, яаж ч утсан юу? Миний харин толгой. Ээ, энийг хараа би бүр ингэтлэн тогшсон биз шүү дээ. Хар болсон хүмүүс. Энэ нэг хайж байна гэж. Эрен сургалж хэлж байна. Би бараг Гэтэ саяны тохиолдол ямар хөөрхөн юм те. Гэтэ Тэгсэн орж орж очиж. Би биенээс очиж чаднаас. Гэтэ гурван охин бэлгүүний дээр нь ирсэн болохоор бас гайхалтай. За уйлж болохгүй шүү манайхаа. Бэлгүүнийг бодог. За одоо Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе хөргөн гэлээ. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Oh my God. Тэгсэн өөрөө өмнө яваад ирлээ ёо. Яаж яхад бэлгүүнийг нь төрсөн өдөр болоо. Та нарны чинь төрсөн. За бид сая гэрлээ тэг уулзаа тэгээд салцгаалаа. За. Тэгээд бид нар нөгөө нэг GS-тэй байна. Тэгээд өглөө болохоор байр руугаа явъя да. Bye.